Сайн байна уу манайхаан. Тэгээ өнөөдрийн бичлэгээр бол Smoke тэрийг зурна. Гэхдээ өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ Dune map дээр зурна. Дандаа mid талаас ер нь хэрхэн шидэх талаар зурна. За, тэгээд бичлэгтэй хамт байж бичлэгээ дуустал. Юу хийж тийм бэ? You are my special. You are my special. За, тэгээ эхний smoke tree болохоор ерөнхийдөө энэ хан зогсож байгаад дээр нэг өнцөг байгаад яг өнцөг рүү ингээд тааруулж байгаад тэгээд үсрэн шинжих. Тэгээд ерөнхийдөө бол одоо харж яг энэ гол хэсэг утаад байна. Яг эндээс дайснаас орж ирэх. Хэрвээ яг тааруулдаг хэсэг бол энэ хавьцаа ингээд утаад өгнө гэсэн үг. Дараагийн smoke tree болохоор та нар ерөнхийдөө эндээс төрнө штэ. Тооцоолсноор бол тэгээ ерөнхийдөө бол төрөөд ерөнхийдөө нэг жоохон нааш цааш болгож байгаад, тийм ээ. Гол хавьцааны нь үсрэрлээ шид. За, тэгээд ямар ч хаана хийгээд та нар харцгаа. Ерөнхийдөө энэ хэсгийг айгүй гоё утаад өгдөг гэсэн үг. Яг эндээс гарч ирэх та гэж одоо утаад өгнө гэсэн үг. Жишээл одоо энд молли дээр шидсэн ч болно. Дараагийн трик болохоор ерөнхийдөө яг за одоо бараг яг энд зогс. Тэгээд яг гол хавьцаа зогсож байгаад яг ингэж шидэж. Тэгээ ерөнхийдөө гарахад бол ер нь та нар аюулгүй болно гэсэн үг. Ерөнхийдөө та нар заримдаа тийм ингэж авсан чи яг эндээс ороод ирсэн тий. Ингээд явсан чи эндээс ороод ирсэн, эндээс ороод ирсэн гэх тиймэрхүү байдаг тийм ээ. Тэгээд энэ трикийг судар. Дараагийн трик болохоор CT талаас байдаг. Энэ болохоор айгүй их хэрэгтэй шүү дээ. Яг эндээс шидлээ тийм ээ. Smoke нь авлаа. Утаад. Энийг байхгүй. Ерөнхийдөө бол аймар хэрэгтэй трик. Тийм ээ. Та ингээд хүп гэсэн чинь headshot оноолчихдог шүү дээ тийм. Яг тэрнтэй адилхан яг эндээс ингээд харлаа маань шиг нэг ингээд нэг бол. Одоо болохоор тийм ээ. CT талаас ингээ А талд ингээ байхгүй заяа. А талд ингээ байхгүй болчихлоо. Б рүү бүгд гүйчихэж. Тэнгүүт та нар Б рүү гүйхдээ одоо яаж гүйх нь вэ? Шууд явж байгаад маа гэж smoke шидэл. Тэнгүүтээ очиод те нэг smoke унагаасан тийм ээ энд тэнгүүт нь те ийшээ харлаа байхгүй. Smoke зурлаа маа гээд. За, тэгээд бичлэгээ энэ хүртэл үзсэнд баярлалаа. За, тэгээд энэ трикүүд танд тус болно гэж найдаж байна. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. А байзаар. Та like and subscribe дарчих. За, би үлээч. Дарсан уу? За баярлалаа.